Засгийн газар түлш эрчим хүчний хараат байдлыг бууруулах тухай ногоон тогтоолыг 2026 онд баталжээ. Тогтоолын хүрээнд Чингэлтэй дүүргийн 83 айлуурх нарны хавтан халаагуур ашиглан эрчим хүчний хэрэглээг хангаж илүүдэл цахилгааны төвийн шугамд нийлүүлж эхэлсэн юм. Мөн засгийн газар Монгол банк болон банк санхүүгийн салбар хамтран ногоон зээл, ногоон санхүүжилтийг дэмжинэ гэдгээ ерөнхий сайд онцлолоо. Хөрөнгийн зах зээлд ногоон бонд зэрэг арга хэрэгсэл ашиглахыг бол засгийн газар тууштай дэмжинэ. Өрхөө орлого амжиргааг харгалзан зарим хөнгөлөлтөө татаасуудын их үүсвэрийн нэмэх зэрэг хийх ажил шийдэх асуудал бол бидний өмнө байна. Энэхүү бодлогын арга хэрэгслүүд улс орны эдийн засаг санхүүгийн салбарын дархлаа хүртээмжийг бэхжүүлэхэд үр өгөөж өгнө гэдэгт итгэлтэй байгаа гэдгийг өнөөдөр та бүхэндээ бас хэлье. Татаас бол ингэж хэмжээ хязгааргүй хугацаагүй байж болохгүй. Татаас бол тодорхой exit стратегитэй байх ёстой. Тийм учраас энэ хүнсүдтэй аж ахуйн салбарт өгөөд байгаа татаасуудыг зээлийн батлан даалтын сан руу шилжүүлж их үүсвэрийг нэмэгдүүлэх ажлуудыг бол одоо хийх хэрэгцээтэй байна. Хөгжлийн банкнаас ногоон хөгжлийн бодлогын хүрээнд эко орон сууцны сан, бүсийн ногоон хүртээмжтэй бизнесийн сан, хувийн хөгжлийн оролцоотой ногоон хөрөнгө оруулалтын 3 санг байгууллаа. Эдгээр сан нь олон улсын байгууллагатай хамтарч хямд өртөгтэй их үүсвэр татан төвлөрүүлэх зорилготой одоогоор 3 санд 230 сая орчим ам.долларын хөрөнгө оруулалтыг татсан байна. Эко орон сууцны эхний төсөл Баянгошууд төвд хэрэгжиж эхэллээ. Бүсийн хүртээмжтэй ногоон бизнесийн сан маань мөн адил бас засгийн газартай хамтраад ногоон их үүсвэр татан төвлөрүүлэхээр өнгөрсөн 7 хоногийн засгийн газрын хуралдаанаар энэ санг байгуулахыг бас дэмжиж баталсан. За энэ сан бол бас мөн Монгол Улсын засгийн газрын их үүсвэр болон олон улсын санхүүгийн байгууллагуудын хямралтай өртөг багтай ногоон их үүсвэрээр санхүүжиж бүс нутгийн хөгжлийг дэмжих, бүс нутгийн бизнес эрхлэгч, орон нутгийн бизнес эрхлэгчдийг дэмжих чиглэлээр ажил мөн л бас арилжааны банкудаар дамжуулж санхүүжилтэд хэрэглэгчд хүрэх хэмжээ. Ипотекийн зээлээр 13 жилийн хугацаанд 144.6 мянган өрх орон сууцтай боллоо. За мөн банкуд өөрийн их үүсвэрээр олгосон зээл өсөж нийт орон сууцны зээлийн 62%-ийг бүрдүүлж байна. Мөн цалингийн 792 мянган төгрөг хүртэлх орлогод ногдох хувь хүний орлогын албан татварыг 100% хөнгөлөх, нэмэгдсэн өртгийн албан татвар төлөгчийн босгыг 50 саяас 400 сая болгох, жилийн 2.5 тэрбум хүрлэх орлоготой компаниуд 1% татвар төлдөг байх зэргээр ажил бизнес эрхлэх замыг хуульчлан чөлөөлөхөө ерөнхий сайд мэдгдлээ.